За, бид бүгд бол өдөр болгоны одоо номын эхэнд энэ Санжаа Чойдон Цогжи Чогномлоо хэмээх тэргүүтэй одоо бурхан ном чуулганы дээд нарт бодийг хүртэл би аврал одуулмаа, бивээр өглөг тэргүүтэй үйлдсэн эдгээрээр амьтны тусын тулд бурханы хутгийг одоо бурхан болох болтугай гэсэн ийм одоо нэг шүлэг номыг бол өдөр болгон одоо уншиж байгаа. За, энэ бол дээдэс лам нарын одоо дээдэс лам нараас уламжилж ирсэн одоо ийм одоо зүйл юм. За, энэ дотор бол юу гарч байгаа вэ гэхээр аврал итгэл одуулах болон бодис сэтгэлийг одоо үүсгэх тухай бол гарч байгаа юм аа. За, тэгэхээр бурханд одоо аврал итгэл одуулна гэдэг бол маш их одоо тус эрдэмтэй. За, энэ талаар бол би нэгэн одоо түүх одоо ярья. За, дээр үед нэг ууланд одоо бясалгал хийдэг одоо лам байсан. За, тэр хүн одоо ингээд ууланд нэг одоо гэр бариад, за тэгээд түүндээ одоо ингээд бясалгал хийж байсан. За, тэр бясалгал хийж байгаа ламын одоо бясалгал хийж байгаа газрынх нь доохын талд нь одоо тэр уулынх нь одоо бэлд нэг одоо жалган дээгүүр бол нэг тийм гүүр одоо байсан. Хуучин одоо гүүр байсан. За, тэр гүүрэн дээгүүр бол шөнө орой болохоор зэрэг олон янзын одоо аз тэтгэрүүд яг тэр гүүрэн дээгүүр одоо гардаг тийм аз тэтгэрийн одоо гүйдэлтэй тийм одоо гүүр байсан юм байна. За, тэгээд тэр одоо бясалгаачин өөрөө одоо тэр ууланд ингээд одоо гэр бариад тэгээд тэндээ одоо бясалгал хийж явах үед нь бас одоо нэг одоо хулгайч бол тэр хүний одоо гэр орноос ням одоо хулгайлах гээд ингээд бас отоод байсан. Тэрийг бол тэр лам хүн бас мэдж байсан. Өөрөө одоо илт мэдэлтэй учраас одоо хулгайч одоо ирээд ингээд ирэх юм байна гэдгийг одоо мэдээд, за тэгээд нэг дээс энэ тэр бол бэлтгэсэн байсан юм байна. За, нөгөө хулгайч одоо орой болохоор тэр хулгайч одоо ирээд тэгээд ламын одоо тэр гэрт нь одоо орох гээд, за тэгээд хаалганых нь одоо оньсыг тайлах гээд ингээд хатвчаар нь гараа оруулахаар нь зэрэг нь тэр гарыг хатвчаар орж ирсэн гарыг нь одоо дээсээр одоо сайн одоо хүлээд, за тэгээд нөгөө хүний одоо гарыг ингээд дотор дотогш нь одоо татаад хүлцсэн учраас нөгөө хүн одоо хөдөлж чадахгүй болсон. За, тэгэнгүүт нь одоо гарч ирээд, за миний одоо өдөр ч одоо хайгаад олдгүй тийм одоо эд хөрөнгийг чи шөнө одоо энд ирж хайгаад одоо юу олох юм бэ гэж хэлээд, за тэгээд эхлээд бол бурханд одоо аврал одуулмаа гэж хэлээд бол нэг хэд хэд цохиод авсан. Тэгээд дараа нь одоо номд аврал одуулмаа гээд нэг одоо тийм саваа барьж одоо гарч ирээд тэгээд тэрүүгээрээ бас хэд одоо цохиод авсан. За тэгээд хуврагт одоо аврал одуулмаа гээд тэр саваагаараа бас хэд одоо цохиод авсан юм байна. <clears throat> За тэгээд бол эргэж орж ирээд нөгөө дотор одоо хүлсэн гарыг нь тавиад ингээ явуулчихсан. За нөгөө хүн бол одоо нэлээн одоо айхтар одоо цохиулсан учраас бол одоо доошоо тэр чигээрээ доошоо гүйгээд нөгөө гүүрний доор очиод, за тэгээд бурханд одоо аврал одуулмаа гээд л одоо цохисон шүү. За номонд аврал одуулмаа гээд дахиад нэг цохисон шүү. Хуврагт аврал одуулмаа гээд одоо гурав дахь одоо цохисон шүү. Энэ гончиг сүм гэдэг нь гурав байсан нь одоо яамай да дахиад нэг одоо гончиг байсан боловч би одоо сүйд болохоор байлаа шүү гэж ингэж одоо хэлээд ингээд үглээд одоо сууж исэн гэдэг. Яг одоо тэр үед нь бол нөгөө ад тэтгэрийн одоо гүйдэл болоод нөгөө ад тэтгэрүүд бол гүүрэн дээгүүр одоо ингээд гараад ирэх гэтэл тэр гүүр нь одоо нурж байгаа мэт тийм одоо үзэгдэл одоо ургаад, тэгээд тэр аз тэтгэрүүд бол тэр одоо гүүрэн дээгүүр гарахгүйгээр одоо өөр тийшээгээ одоо явсан гэж ингэж одоо явж байхыг болоод нөгөө одоо бясалгаачин лам одоо ингээд одоо дээрээс болгоосон юм байна. За тэгээд хэрвээ тэр одоо гүүрэн дээгүүр аз тэтгэрүүд явсан болвол тэр гүүрний доор сууж байсан тэр хүн бол маш одоо хохирох байсан ийм одоо байдаг. За тэгэхээр зэрэг эндээс ингээд харахад бол бурхан гончиг сумд аврал итгэлийг одуулахад утгыг одоо огт бодохгүй зөвхөн үг төдий хэлсэн ч гэсэн тэр нь бол маш их одоо тус эрдэмтэй юм байна гэдэг нь бол эндээс одоо харагдаж байгаа юм аа. За тийм учраас бол бурханд одоо аврал итгэл одуулах, бодис сэтгэлийг үүсгэх гэдэг бол жинхэнэ үнэн сэтгэлээсээ одоо бодис сэтгэлийг үүсгэх юм бол хязгааршгүй одоо их одоо тус эрдэмтэй жинхэнэ одоо яг үнэнээр нь одоо аврал итгэлийг одуулж чадах юм бол хэмжээшгүй тус эрдэмтэй, за үнэнээсээ чадахгүй ч гэсэн үг төдий өгүүлэхэд хүртэл одоо энэ хүмүүн хийгээд хүмүүн бусын одоо хорлолоос бол одоо авардаг ийм одоо тус эрдэмтэй юм байна гэдгийн одоо нэг жишээ юм аа. За тийм учраас бид нар энэ одоо Санжаа чойдон цогжи чогномлоо хэмээх одоо нэг шүлэг энэ номон дотор бол аврал итгэл одуулах бодис сэтгэлийг одоо үүсгэх хоёр бол хоёулаа одоо багтаж байгаа. За тиймээс энэ номыг бол бид нар бол өглөө болгон одоо номын эхэнд одоо уншиж байгаа. Тийм учраас энэ номоо одоо унших үедээ ийхүү одоо бурхан гончиг сумд аврал итгэлээ одуулах. За тэгээд бодис сэтгэлийг одоо үүсгэх энэ одоо утга. Утга агуулгыг нь бол сайн одоо бодож ингээд тодруулан одоо бяцлах ёстой юм. Тэгээд бидний одоо гол хүртэж байгаа ном маань бол Ганжуур Эрдэнийн одоо эшлэн юм. За, Ганжуур Эрдэнийн одоо эшлэнгээ одоо хүртэхдээ өөрийнхөө одоо сэдлийг бол сайтар одоо сайн одоо болгож ингэж одоо сонсох ёстой. За, тиймээс бол хамгийн гол нь одоо хязгааршгүй эх болсон хамаг амьтан бүгдийн тулд би төгс гэгэрсэн бурхны хутгийг олъё гэж. Яагаад амьтны тусын тулд бурхны хутгийг олох гээд байгаа юм бэ гэхдээ зэрэг хэрвээ бид нар одоо бурхан болчих юм бол хэмжээчгүй ачтай одоо эдгээр амьтдын тусыг бол маш нэгэн агшинт ч гэсэн маш ихээр одоо бүтээж чаднаа. Тийм учраас амьтны тусыг одоо бүтээхийн төлөө л би энэ одоо бурхны хутгийг одоо олъё гэж ингэж одоо бодит сэтгэлийг сайтар тодруулан тайлбаад ингээд бодит сэтгэлийн одоо үүднээс болвол энэхүү номоо одоо сонсох юм бол хамгийн сайн шүү гэдгийг одоо айлтгая.